хурд мэдээл тодорхой мэдээл байх ирүүлээгүй ирээгүй учраас бол гишүүд ойлголтын янз янз зөрүүтэй асуудал яриад байгаа юм аа. Тийм учраас их хурл одоо энэ хилцээт орж байгаа юм чинь энэ их хурлаас тодорхой чиглэл авах гэж байгаа бол энэ 92 дугаар тогтоолын хэрэгжилтийн талаар бас их хурлд зайлшгүй бас мэдээл бас бидэнд бол өгмөр байгаа маа нэгдэх асуудал. Хоёр дахь асуудал одоо бид чинь одоогийн байгаа ингээд өөрчлөлт орох үгээр тэр хөрөнгө оруулалт нь нэмэгдсэн дубан гэрээн төлөвлөгөө одоо хэрэгжээ явуулна гэвэл одоо бид чинь Монгол улс энэ оюу толгоогоос хэдэн хонд ноогдлоо ашиг хүртгэр байгаа юм бэ? Хоёр дахь асуудал энтэг уялдаад одоо бид ингээд 92 дугаар тогтоол хэрэгжүүлэх хүрээнд засгийн газрын ажлын хэсэг ажиллаад оюун толгоон гэрээг сайжруулалт хийх гэж байгаа бол энэ гэрээнд өөрчлөлт орсноор бидний нөгөө Монголын талын ноогдлоо ашиг хүртэх он манд хэдэн он болж наашлах гэж байгаа юм бэ? Тийм одоо ямар баримжаатай ажлын хэсэг одоо ажиллаж байгаа юм бэ гэдэг нэг нэлээд тодруулж өгөөч. Хоёр дахь асуудал нь хөрөнгө оруулалтын анхны одоо байгуулсан хөрөнгө оруулалтын хэмжээ маш их нэлээд төхөр нэмэгдсэн. Тухайлбал далдуурхаан бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын тал одоо 40 орчим хувиар нэмдээд 1.4 орчим тэрэм төгөөр хэтэрсэн хэтэр гэдэг байдаг. Тэгэхээр ерөөсөө энэ далдуурхаа гэхгүй ерөөсөө оюун толгоон анхны хөрөнгө оруулалтын төлөвөө чинь одоо хэдэн тэрэм төгрөгөөр хэтэрчээд байгаа юм. Засгийн газрын ажлын хэсэг энэ анхны хөрөнгө оруулалтын төлөвөөг яг анхны тэр төлөвөнд нь бариулахаар ажиллаж байгаа юм уу? Гүйл одоо нэмэгдүүл цооцох гэж бол хичнээн тэрэм төгрөгөөр хэдэн хувь нэмэгдүүл тооцох гэдэг юм гисэн. Ийм тодорхой мэдээлүүд л угна их хурлын гишүүд л өгмөр байна. Чин зөрг гишүүн 1 минут үгэ. Ийм одоо тодорхой мэдээлэл их хурлд гишүүд өгөхгүй учраас бол бид чинь бас ойлголтын зөрөөтэй мэдээллийн бас зөрөөтэй байдаг. Тэгээд их ажлын хэсэг их засгийн газрын ажлын хэсэг их хурлыг тодорхой чиглэл өг гэдээ байдаг. Бид нар чинь ийм одоо тодорхой мэдээлэл одоо бас байхгүй учраас бол бас яхан асуудал ярих тул яхан төвхтэй байгаа юм. Тухайлбал тэр 92 дугаар тогтоолын 5 дахь заалт байгаа юм. Бүр тодорхой хэлсэн шүү дээ. Байгаль орчны бол усны нөхцөл байдлын үнэлгээг шинжилгээ хийгээд ингэ тодорхой хэлчихсэн. Яг одоо энэ хүрээнд одоо их хурл одоо юу хийсэх гээд засгийн газар юу хийсэн юм бэ? Байгаль орчны сайд байна тодорхой хариулт өгөх байх л та. Энэ мэтлэн ингээд 92 дугаар тогтоолоор өгсөн үүргийн биелэлт яаж одоо хэрэгжиж байгаа юм гэдгээ бид бас мэдмээр байна шүү дээ. Тэгж хагаад дараагийн тэр шинэ одоо гэрээндээ сайжруулах гэрээ орохт нь ажлын хэсэгт чиглэл өгөх юм уу? Гүйл 92-оо ингээд болж байгаа маань энэ хүрээнд ингээд яв гэх юм уу гэдэг асуудал чинь бас өөр одоо зүйл болох байхаа гэдэг ийм асуултууд байгаа маа. За, Нямбатар сайд эхэлж харуулъя. Дараа нь байгаль орчин айлчлуулчлаа сайд бэлтж чагаар. 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх үүднээс засгийн газар хөрөнгө оруулагч талтай энэ хилцээрүүдийг эхлүүлээд явж байгаа. Урд нь энэ ойдлогоо асуудал бол өнөөдрийн ийм төвшөнд иртэл бас тодорхой хилцээрүүд хийгдэж өнөөдрийн төвшөнд ирж байна. Тухайлх юм бол хөрөнгө оруулагч талд далдуурхаан бүтээн байгуулалтын төлөвөө цуцлахыг зөвшөөрөөд өнөөдөр хилцээр хийх баг нь өнөөдөр Улаанбаатарт ирчихэд байгаа. За, хоёрдугаарт хөрөнгө оруулагч тал энэ 92 дугаар тогтоолын 3 дугаар заалтыг ярилцахад одоо бэлэн байгаагаа бас илэрхийлсэн. Өөрөөр хэлбэл тэр Монголын төлийн үр өгөөжийг яаж нэмэгдүүлэх вэ? Чин зөрг гишүүнтэй би ихэ санал нэг байна. Яг өнөөдрийн байдлаар энэ санхүүгийнхээ загвар моделийг өөрчлөхгүйгээр ноогдлоо ашигаар бид ашиг хүртнэ гэдэг байдлаар явах юм бол 2039 он магадгүй энэс цаашаа хэдэн он хүрэхийг бид нар одоо өөртөө таашгүй. Тийм учраас бид энэ 92 дугаар тогтоолын 3 дугаар заалт бол хамгийн том агуулга нь байгаа маа. Энэ бол санхүүгийнхээ загварчлалыг л бид нар дахиж хөрөнгө оруулагч талтай шинчилж ярих асуудал байна. Тэгэхээр санхүүгийн загвар бол нэг талтаа ноогдлоо ашиг байд одоо компани хизээ ашигтай ажиллах уу? Тэндээс ноогдлоо ашиг хүртнэ. Тэндээс аж ахуй нэгжийн орлогын албан татвар авна гэдгийг бид нар 39 он хүртэл хүлээх үү? Эсвэл санхүүгийнхээ загварт өөрчлөлт оруулаад амнаатаа нэмэгдүүлэх үү? Эсвэл бүтээгдэхүүн хуваах үү гэдгээ бид нар маш тодорхой болгох шаардлага байгаа маа. За, хоёрдугаарт энэ зардал нэмэгдсэн асуудлаар солонгоо дарга маш тодорхой дэлгэрэнгүй хэлчмээр байгаа. Зөвхөн далдуурхаан бүтээн байгуулалт дээр зардал 30% хэтрээд байгаа. Хугацаа 22 сараар хойшлоод байгаа. Иннээс болж бид нар Монголын тал засгийн газар ямархуу байдлаар одоо алдагдал хүлээж байгаа вэ гэдгээ нэгдүгээрт нэмээд хэлчмээр байна.
Хоёрдугаар байгаль орчны сайд энэ тавдугаар заалтын хэрэгжилтэй холбоотой чин зөрг гүшүүний асуултанд хариулчмаар байна. 86 дугаар микрофон дээр. За энэ байгаль орчны нөхцөл маш чухал шүү. Ялангуяа усны хүрээлэн боо орчны. Энэ бол гэрээд оюутлахын төсөлд Монгол улсын эрх хөшгийг хангуулах гэрээг өөрчлөхт хамгийн том хөшүүргүүдийн нэг. Энэ чиглэлээр яг ямар бодит ажил хийж байна вэ? 86. За орчныс за. За чин зөрг гүшүүний асуултанд хариулъя. За оюутлахын ордын ашиглалтад Монгол улсын эрх хөшгийг хангуулах тухай улсын хурлын 92 дугаар тогтоолын 5 дахь заалтыг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор усны асуудлаар бид нэр ажлын хэсэгт 3 санал хүргүүлсэн байгаль орчны үнэлгээ аудитын чиглэлээр бас 3 саналыг 2 дугаар сарын 22-нд бол хүргүүлсэн байгаа. За ус бохирдуулсны төлбөрийн тухай хууль бол 2012 онд батлагдсан. За гэтэл өнөөдрийг хүртэл бол оюут толгой компани хөрөнгө оруулалтын гэрээ байгуулснаас хойш батлагдсан хууль гэдэг ийм тайлбараар бол ус бохирдуулсны төлбөрийг бол төлөхгүй байгаа. Иймээс цаашид одоо гэрээний заалтад өөрчлөлт оруулж ус бохирдуулсны төлбөрийн хуулийг мөрдүүлэх нь зүйтэй гэсэн энэ саналыг бол ажлын хэсэгт бид бичгээр хөргүүлсэн байгаа. За байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулийн дагуу Монгол улсын хэмжээнд зөвхөн иргэн аж ахуйн зориултаар ажиллаж байгаа үндний усыг төлбөрөөс чөлөөлдөг. За гэтэл оюутлахаа компани бол уурхайн камптер ажиллаж байгаа ажилчдынхаа үндний усын зориултаар гэж тооцсон төлбөрөөс өмнө чөлөөлүүлж байгаа. За хэдийгээр уурхайн ажилчид үндний хэрэгцээнд ашиглаж байгаа ч гэсэн үйлдвэрлэлийн үйл ажиллагааны саашгүй хэсэг гэж ахуйн зориултаар тооцох үндэслэлгүй юм а гэж ингэж үзэж байгаа. Ер нь бол цаашдаа говийн бүсийн гүний усыг ашиглах нөхцөлийг харгалзаж зарим стратегийн ач холбогдол бүхий гүний усныхаа орд газрыг бас усын тусгай хамгаалтанд авах юм хэрэгцээ шаардлага үүсэж байгаа гэсэн энэ саналыг бол тусгасан байгаа. За байгаль орчны үнэлгээ аудитын чиглэлээр бол хөрөнгө оруулалтын гэрээний 6-гийн 4 дэх хэсэгт байгаль хамгаалах төлөвлөгөөнийхөө тайланг оо 3 жил тутамд яамд эрүүлж яхаар тусгасан боловч энэ тайлан бол өнөөдрийн хүртэл мөн ирээгүй байгаа. За үүнтэй холбогдуулаад 6-гийн 5 дахь хэсэгтээ энэ тайлан бас олон нийтэд нээлттэй байх энэ заасан заалт бол мөн хангалтгүй байгаа. За хөрөнгө оруулалтын За тэр хийчих ёстой ажил за 92 дугаар тогтоол батлаад яг 1 жил 5 сар хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд энэ нөхцөл байдал байгалийн нөхцөл байдлын үнэлгээ, усныхаа нөхцөл байдлын үнэлгээг ер нь хийчих ёстой хугацаа шүү дээ. Өдөө хүртэл бас хийгээл явж явах ёстой байхгүй. Энд дээр онцгой анхаарахгүй бол тэгээ энэ ус бохирдуулсны төлбөр, цэвэр усны төлбөр гэдэг чинь наад оюутлахын төслөөс хамаг баялагын шимж сороод байгаа этгээдүүдэд задгаа мөнгө байхгүй да. Ийм юмар хөвчөлдөггүй. Концепцөө өөрчлөх хэрэгтэй. Говийн бүсийн гүний цэвэр ус гэдэг болвол дан ганц Монгол улсын асуудал биш ээ. Дэлхийн нийтийн байгаль орчны энэ одоо маш том тулгымцсан асуудлаа. Олон улсын анхаарлын төвд ороод ямар гэрээ конвенц байдэ, олон улсын ямар хамтын ажиллагаа байдэ. Энэ асуудлаа зохих төвшөнд нь тавиад өнүүгээрээ дамжуулаад наад гэрээнийхээ үүнтэй энэ том их хор хохирол байгаль орчин зөвхөн Монгол улс биш дэлхийн нийт учруулж байгаа энэ том их хор хохирол учирж байхад энэ том их нөөц барагдаж хавхагдаж байхад үүнтэй дүүц хөөц одоо орлогыг тийм үү зохих ашгийг авах Монгол улс хүртэх Монголын ард түмэн хүртэх тэнд байгаа орон нутг хүртэх ард иргэд малчид хүртэх энүүгээр дамжуулаад байгалийн зохих нөхөн сэргээлтийг хийх зэрэг одоо ийм асуудлуудыг концептын төвшөнд одоо тавьсан баймаар байна шүү дээ. Тийм учраас энэ дээр одоо онцгой анхаарахгүй бол энэ бас их туйлын хангалтгүй ийм одоо юм ярьж бас болохгүй шүү. За одоо юун дээр далдуурхаан хөрөнгө оруулалтын хэтрэлтийн талаар солонго төд дарах мэдээлэл өгөө. Ерөн дөрөвдүгээр микрофон дээр ээл талд. За чин зөрг гүшүүний асуултанд хариулъя. Тэгээд яг оюутлах компани ил урхаан одоо яг болон баяжуулах үйлдвэрийг одоо тухайн үед ашиглалтанд оруулахад зардлын хэмжээгээр нэмэгдсэн асуудал яригдчихсэн. Одоо энэ зардлын хэтрэлтийг бол далдуурхаан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөр бол ямар нэг асуудал хөөгд хүлэн зөвшөөрсөн байгаа. Тэгээ тухайн үед зардал бол миний ойлгосноор 1.4 тэрбум 2 тэрбум амрикийн доллар нэмэгдсэн байж болзошгүй байгаа. Тэгээ үүнтэй холбогдуулаад бас татрын хян шалгалт дээр ч гэсэн бол асуудлууд үүсэж байгаа гэж ойлгож байна.
далд ухааны бүтээн байгуулалтын бас зардал хэтэрсэн асуудал байна. 2015 он далд ухааны бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөг байгуулж байхад энэ далд ухааны бүтээн байгуулалт маань 5.3 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалтын өртөгтөө. Тэгээд 2021 оны 1-р сард тогтвортой үйлдвэрлэл эхлэнэ гэдэг албаралт эхэлсэн байх ёстой. Тэгэхээр бас тухайн үед өгчээс амлалтаар бол үдээд бол далд ухааны ашиглалтанд ороод албаралт төсийн баяжмлын одоо албаралтын хэмжээ хэмжээгээр нэмэгдсэн байх ёстой байсан. Тэгээд энэ хугацаа маань дор хаяж 22 сараар хойшлсон. Тэгээ 2022 оны 10-р сард тогтвортой үйлдвэрлэл эхлэх гэсэн хүлээлттэй байна. Тэгээ зардал бол 1.4 тэрбум Америк доллар нэмэгдсэн. Тэгээ нийт хөрөнгө оруулалтын зардал маань 675 Америк доллар болсон гэсэн мэдээлэл бол Rio Tinto компани өгөөд байгаа. Тэгээ зардал нэмэгдснээр Монгол улсад яагаад ашиггүй юм бэ гэхлээр 1-дүгээрт шаардлагатай хөрөнгө оруулалт болон зээлийн санхүүжилтийн хэмжээ эрс нэмэгдсэн. Тэгээд зээлийн санхүүжилтийн бас эргэн төлөлтийн хугацааг хойшлуулж байгаа. Тэгээд энэний шууд үр давар нь Монгол улсад ирэх Монгол улс 34% ноогдох ашиг авах хугацаа маань хойшлж байгаа. Бараг авахгүй байх хэмжээнд бол бас хүрч байна. Тэгээд зөвхөн бас хөрөнгө оруулалтын зардал нэмэгдснээс гадна үйл ажиллагааны зардал, урсгал капитал зардлын хэмжээ бас нэмэгдсэн. Үүнээсээ үсээд бас үүнээс За нэг минут нэмж үгээ. 94-р микрофон нэг минут гүйцээд хэрэглэж. За тэгээ үйл ажиллагааны зардал, урсгал капитал зардал нэмэгдснээр бас Монгол улсад төлөх аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас буурч байгаа. Тэгэхээр бас санхүүгийн одоо наривчлсан тооцоололоос харахад бол зөвхөн ноогдлын ашигын хэмжээ буурч одоо ноогдлын ашиг төлөхгүй эрсдлээс гадна Монгол улсад төлөх одоо нийт татварын маань бас орлого бол эрс буурхаар байгаа маа. Тэгэхээр бас одоо яг далд ухааны бүтээн байгуулалтын зардал яагаад хэтэрв гэдэг асуудал дээр бол хөндлөнгөө шинжээр чинь дүгнэлт гарсны дараа бас нухацтай ярилцах ёстой асуудлын нэг бол болж байгаа. За хариуллаа.